Канада улсын парламентын нийтийн танхимын дарга Джой Фрэгни Монгол улсад хийж байгаа альчлын хүрээнд хоёр улсын засгийн газрын хоорондын хилэлцээр харилцан ойлголцлын санамж бичиг хоёр улсын хууль тогтоогдлын байгууллагуудын тамгын газар хоорондын харилцан ойлголцлын санамж бичигт гар хүрээ зурах ёслолын ажиллагаа боллоо. Хөрөнгө оруулалтыг хөвүүлэн дэмжих харилцан хамгаалах тухай Монгол улсын засгийн газар Канада улсын засгийн газрын хоорондын хилэлцээрт гадаад харилцааны сайд мөнх оруул Канада улсаас Монгол улсад 6 онц бөгөөд бүрэн эрхэд элчин сайд Элко Хендрик Жегер нар гар хүрээ зурлаа. Мөн хөгжлийн тулцааны тухай Монгол улсын засгийн газар Канада улсын засгийн газрын хоорондын харилцан ойлголцлын санамж бичигт сангийн сайд Чожилсрын Канада улсаас Монгол улсад 6 онц бөгөөд бүрэн эрхэд элчин сайд Элко Хендрик Жегер нар Монгол улсын их хурлын тамгын газар Канада улсын парламентын нийтийн танхимын тамгын газар хоорондын харилцан ойлголцлын санамж бичигт Монгол улсын их хурлын тамгын газрын ерөнхий нарийн бичгийн дарга Цолмон Канада улсын парламентын нийтийн танхимын тамгын газрын дарга Марк Бокс нар тус тус гар хүрээ зурлаа. Бидний яриа хэлэлцээрийн одоо дунд бол энэ Монгол Канада хоёр орны харилцаа хамтын ажиллагааг иж үрэн түншлэлийн төвшөнд хүргэх талаар бас одоо харилцсан санал бодол хуваалцаж ярилцлаа. За Канада улс бол Монгол улстай бас олон жилийн одоо найрсаг харилцаа хамтын ажиллагаатай ийм улс орон. Бидний бол гурав дахь хөрш орон Хойд Америкт байдаг бидний одоо хамгийн өргөн одоо харилцаа хөгжүүлж байгаа ийм одоо улс орон юм аа. Канада бол Монголд одоо бас хөрөнгө оруулагч ийм улс орон байгаа. Бид бол сая гарын үсэг зурлаа. Хөрөнгө оруулалтыг одоо хүлэн дэмжих харилцан хамгаалах тухай засгийн газар хоорондын энэ баримт бичигт бол гарын үсэг зурлаа. Энэ бол цаашдаа манай хоёр орны харилцаа хамтын ажиллагааг хөгжүүлэхэд бол бас тодорхой одоо түлхэц болж байгаа ийм чухал үйл явдал болж байна гэж бид бол үзэж байгаа. Төр засгийн хувьд бол гадаадын хөрөнгө оруулалтыг одоо дэмжих, хөрөнгө оруулагчдын аюулгүй байдлыг хангах, гадаадын хөрөнгө оруулалтын аюулгүй байдлыг хангах тал дээр бол одоо тодорхой бас бодлого зорилтуудыг дэвшүүлж ажиллаж байгааг бол та бүхэн мэдж байгаа. Тэгэхээр энэ хүрээнд бол одоо саяны бас баримт бичиг гарын үсэг зурж байгаа энэ явдал бол бас чухал үүрэгтэй ийм одоо үйл явдал болж байна. За мөн сая хөгжлийн одоо хамтын ажиллагааны энэ санамж бичигт одоо гарын үсэг зурлаа. Энэ бол баян спикерийн Монголд хийж байгаа айлчлалын бас нэг гол одоо үр дүн гэж бид бол ингэж үзэж байгаа. Канада улс бол манай улсад бас олон одоо энэ хөгжлийн хөтөлбөр төслийг урд нь одоо хэрэгжүүлж байсан ийм одоо төвхтэй. Тэгээд цаашдаа бол энэ чиглэлээр одоо бид бас хамтарч ажиллах ийм сайхан одоо боломж болцоо нэгдэж байгаа. Ялангуяа бол энэ эдийн засгийн чиглэлээр уул уурхай, тэгээд эд гүйцэтгэл, байрлал, хөдөө аж ахуйн чиглэлээр цаашдын одоо харилцаа хамтын ажиллагааг хөгжүүлэхэд бол чухал одоо ийм түлхэц болохоор ийм одоо бас баримт бичигт гарын үсэг зурж байна. Аливаа улс орнуудын харилцаа хамтын ажиллагаанд бол парламент хоорондын харилцаа бол их чухал одоо үүрэг гүйцэтгэдэг. Сая бол Канадын нийтийн танхим, Монгол улсын их хурлын тамгын газруудын хооронд хамтарч ажиллах тал одоо баримт бичигт гарын үсэг зурж байна. Эрхэм хүндэт Монгол улсын их хурлын дарга, Эрхэм хүндэт улсын их хурл дахь Монгол Канадын парламентын бүлгийн гишүүд болон зочдоо. Та бүхний илэг хэсэг дотнор хүлээ авчиуд талархал илэрхийлээ. Энэхүү альчлал хийж байгаадаа төлөөлөгчдийнх нь нэрийн өмнөөс чин сэтгэлийн талархал илэрхийлэх ялдамт манай хоёр улсын цаашдын хамтын ажиллагаанд чухал ач холбогдолтой баримт бичигт гарын үсэг зурж байгаадаа төлийн баяртайна. Канада улсын парламент өнгөрсөн оны 10 дугаар сард сонгогдсон томилогдсон бөгөөд мөн Монгол улсын шинэхэн томилогдсон улсын их хурлд гадаад улсаас анхудаа хийж буй альчлал зам болж байгаадаа баяртайна. Монгол улс Канада улсын хамтын ажиллагаа 40 гаруй жилийн турш хөгжин тэлж ирсэн. Манай хоёр улсын цаашдын хамтын ажиллагаа байгалийн баялагын олборлолт, ашиглалт болон ард түмний амьдралыг сайжруулахад шууд нөлөөлөхөд салбар болох боловсрол шинжилгээ ухааны чиглэлд үргэлжлэн хөгжинө гэдэгт найдаж байна. Эдийн засаг болон нийгмийн салбарт хамтын ажиллагаагаа өргөжүүлэхэд хоёр талын парламентын харилцан альчлал чухал үүрэг гүйцэтгэнэ. Мэдээллийн дараа Монгол улсын ерөнхий сайд Эрдэнэт Канада улсын парламентын нийтийн танхимын дарга Жофрэкэнд бараалхлаа.